За аваач хоёртоо маш баярлж байна. Өнөөдөр хормойсон баярлаа. Тэгээд намайг өдөө хүртэл өсгөж хүмүүжүүлж гисэн та хоёртоо баярлаа. Та хоёр тайртай шүү. Тэгээ бурхан дотор улам илүү өсөлттэй яваарай гэж хэлээ. Хайртай шүү. Дараа уулзъя. Баярлалаа. За өнөөдөр ингээд итгэлээ минь найз болох мөнх жаргал үлзий дэлгэр хоёрын өнөөдөр хормой өдөр болж байна. Тэгээ үнэхээр тэр хоёртаа аж жаргал сайхан бүхнийг хүсэж байна. Тэгээд улам илүү ихээр бурхныг танин мэдэж улам илүү ихт бурханлаг тэр гэр бүлийг бий болгоод үр хөвгтөө хүртэл бурханлаг хүмүүжлэлээр өсгөж хүмүүжлээсэ гэж хүсэж байна. Тэгээд найздаа үнэхээр их баярлж байна. Энэ сайхан өдрийг ингээ бурхан бэлдэж өгөөд бүх юм нь ямар санаа зовох зүйлгүйгээр ингээд бүгдийг бэлдэж өгсөнд баярлж байна. Тэгээ бурхан эцэг өөрөө хэлэхдээ эр хүн гэр бүлээ эцэгхээ орхиод их нартайгаа нэгддэг гэсэн. Тэгээ үнэхээр тэд маань өнөөдөр ингээд энэ сайхан өдрийг тэмдэглэж байгаад нь баяр хүргье. Тэгээ бурхан эзэн та бүхэнтэй үргэлж хамт шүү. Тэгээд ямар ч асуудал гарсан ч бие биенээ хүндэтгэж хайрлаж бие биендээ урам зориг өгч бие бинийгээ уучлж амьдраарай гэж өрөөж байна. Тэгээд бурхан та бүхэнтэй үргэлж хамт байх болтугай гэж өрөөж байна. За тэгээд үлзий мөнхөө хоёртоо бурхан эзнийхээ өмнө гайхалтай амалт өргөж байгаа энэ үйл явдалд баяр хүргэе. Тэгээд үлзийгөө маш их бахархаж байна. Тэгээд үнэхээр ухаалаг мэрэгэн эмэгтэй гэж миний хувьд боддог. Тэгээд яа тэгэхээр үлзийгийн хэлж байгаа үг, хийж байгаа үйлдэл нь үргэлж тохирдог гэж. Тэгээд үргэлж эзний өмнө зөвхт байхыг эзнээс имээдэг. Үнэхээр бас гисэн бүлгийнхаа эмэгтэйчүүдтэй айгу үлгэр дуурайлтай, намуухан, дүлгөөхөн үнэхээр тэр эрдэнэс мэт эмэгтэй гэж хардаг. Тэгээд үлзийгөө үнэхээр эзний бурхан эзнийхаа нэрээр өрөөж байна. Тэгээд сургаалт төгсийн 31-аар үнэхээр өрөөхийг хүсэж байна. Тэгээд хин 10% тэгш ихнэр олж чадах вэ? Тим ихнэр эрдэнэсээс ч үнэтэй нөхөр нь түүнд бүрэн итгэх бөгөөд юугаарч үл дутнаа гэж. Тэгээд тэр бүхэл амьдралын турш нөхөртөө мууг бус зөвхөн сайныг л үлддэг гэж. Тэгээд үлзий мөнхөө хоёрын маань амьдрал үүнээс хойш бурхан эзний өмнө бүрэн дүүрэн бүрэн төгс харагдахад үнэхээр та хоёр үнэхээр юугаарч дутахгүй та хоёрын дунд тэр бурханы өгсөн тэр гайхалтай хайр үргэлж давж дийлдэг, давуулан хардаг тэр хайр үргэлж дүүрэн байх болтугай үр хүүхдүүд нь ч гэсэн элэг бүтэн эрүүл сарвал ээж аавынхаа хайр инрэл донд бурхан эзнээрээ удирдуулан үнэхээр зөв сайн хүмүүс болон өсөх болтугай гэж өрөөж байна. Тэгээд үнэхээр гэр оронд нь үнэхээр бурханы нэгүсэл дүүрэн байх болтугай. Үнэхээр бурхан энэ амьдралыг тэгш дүүрнээр ивэж өрөөх болтугай гэж үнэхээр өрөөж байна. Тэгээд та хоёрынхаа цаашдаа амьдралд нь амжилт хүсье. Бурханы бүх айлуу сайн сайхан өрөөлийг хүсье. Тэгээд өшөө улам илүү бидэртээ үлгэр дуурайлсан гайхалтай гэр бүлийн энэ амьдралаа улам илүү эзний өмнө цэгцтэй үнэхээр гайхалтайгаар алхаарай. Тэгээд яг өөрсдөө шиг гайхалтай нэгэн гэр бүлийг бас дагалдагч болгон бэлтгэж гаргаж ирээрээ. Яг та нар шиг яг ийм гайхалтай гэр бүл бидний дунд үнэхээр дахин эрэлт хэрэгцээтэй байгаа. Дахин одоо яг өөр шиг юм залуу гэр бүлүүдийг яг амьдралын асуудлыг бурхан дотор хэрхэн шийдэхээ яахын бүх зүйлийг ингээд зааварладаг тийм дагалдуулагч тийм гэр бүл байгаараа гэж бас Есүсийн нэрээр өрөөж байна. Тэгээд бурхан эзэн өрөөх болтугай. Улам илүү ихээр та нарын амьдрал төгс дүүрэн байх болтугай гэж Есүсийн нэрээр өрөөж байна. Мэн Шинэхэн асууж тэгэл ямарх байна. Маш өндөр байна. Маш баяртай. Баярлалаа. Хандаа тохиолдсон.
эзний бурхан эзний өрөөл айцсан юм гайхалтай өдөр та бүхнийг хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Энэ өдөр та бүхэн бас агийн мөнх жаргал даваагийн үлзий дэлгэд харын бас хормын өөрийнхөө амьдралаа гэрлэлтийнхаа энэ гэрээг Бурхны өмнө бас амлалт өргөхөөр ирсэн гайхалтай өдөр ирсэн та бүхэн баярлалаа. За тэгээд өнөөдрийн хөргөнхөө сүйт бүсгүй хоёр маань Бурхан эзэнд итгэдэг. Тийм учраас өнөөдрийнхөө энэ уулзалтыг энэ гайхалтай цогцолтыг бас Бурхан эзэнд өргөх магтаалаар эхлүүлье гэж бодож байна. Амен. Та бүхэн суудлаасаа босч өгөөрэй. Дандаа ах хчээрийг маань хамгийн их хайрладаг, хүндэлдэг хүмүүс ирсэн байна гэж үзэж байна. Тэгээд энд ирсэн бүх хүмүүс энэ хоёр хүний амьдралыг бас тодорхой хэмжээгээр мэдж байгаа. Тийм учраас бид нар бас энэ хоёр хүнээрээ бахархах гэж, хүндэлэх гэж ирсэн гэж ойлгож байгаа. Ах хчээрийн минь амьдралын эхлэл тийм дардан сайхан байгааг бүгд мэдж байгаа. Амьдралын маш олон асуудал, янз бүрийн донтол, янз бүрийн асуудал дундуур байсан нь үнэн. Гэхдээ Бурхан эзэн дээр ирж өөрийнхөө амьдралыг өөрийнхөө бий болгох гэж байгаа, бүтээн байгуулах гэж байгаа, зоригч байгаа зүйлээ одоо Бурханд өргөснөөр амьдралаа өөрчилсөн гэж үзэж байгаа. Тийм учраас ах хчээр маань бас үнэхээр өөрийнхөө итгэдэг Бурханаар амьдралаа өрөөлөхийг хүсэж байна. Эсний үндсэн дээр өнөөдрийн энэ баяр та бүхэн хүрэлцэн ирсэн байна. Нэг нь 75 жил амьдарсан хоёр хос ингэж хэлсэн байт юм байна. Яаж хамтдаа эхнэр нөхөр хоёр 75 жил амьдарч чадваа гэж хэлэхэд маш энгийн юм аа гэж хэлсэн байна. Тэр хүн юу гэж хэлсэн бэ гэхээр ингэж хэлсэн байна. Эхнэр нөхөр хоёр бие биендээ одоо тийм ээ хамтран амьдарч энэ амьдралыг дуустал хамт байх ерөөсөө жор бол бие бинийгээ хайрлж бие биендээ чин үнэнч байж бие бинийгээ хүндлэх явдал юм аа гэж хэлсэн байна. Тэгэхээр ах их хоёр маань өнөөдөр бас тийм ээ өмнө нь магадгүй бие бинийгээ хүндлээг баг, хайрлааг баг, нэг нэгэндээ үнэнч байгааг баг. Гэсэн ч гэсэн нэгэн гайхалтай мэрэгэн хүний хэлсэн үг байдаг. Бурууг хийхэд зогсоогоод зүвийг хийж эхлэхэд хизээч оройтдгүй маа гэж. Тэгээ өнөөдөр бас тийм ээ цаашдаа үр хүүхдүүдэд жинхэнэ үлгэр жишээ байж энэ хоёр хүний одоо тийм амьдралд нь үдсэн тэр ёрын бүх зүйлийг цаашдаа эдний үр хүүхдүүд үзэхгүй байхыг бас хүсэж байгаа учраас Бурхан эзнийхээ өмнө энэ хоёр маань тийм бие биендээ чин үнэнч байж бие бинийгээ хүндэж хайрлж үр хүүхдтэй бусад гэр бүлүүдэд үлгэр жишээ болно гэсний үндсэндээ өнөөдөр энд ирсэн байна. Энэ гिचэн болж байгаа баяртай шүү. Тэгээ ер нь бол хосууд бие бинийгээ хайрлж, халамжилж, чин үнэнчээр байна гэхээ амладаг учраас бид нар хормонд ирэх дуртай байдаг тийм үү? Тэрнээс нэг нэгнийгээ зодож нүднэ, доромжилноо гэвэл хэн энд ирэх вэ? Хинч ирэхгүй тийм үү? Тийм амьдралыг хинч хүсэхгүй. Тийм учраас бид нар өнөөдөр бас гайхалтай эрг зориг гэх юм уу та. Гайхалтай шийдвэрийг, баатарлаг шийдвэрийг гаргасан
тийм хүмүүсийн бас гэрч болохоор энэ цугласан гэж хэлдэг. Яагаад гэвэл гэр бүл байна гэдэг бол нэг нэгнтэйгээ хандлан амьдрнаа гэдэг бол өөрөө юу вэ гэхээр 100% өөрийн хувийн жаргалыг, хувийн хичээсэн байдлыг орхихоор шийдвэр гаргасан юм эрэлхэг шийдвэр байдаг юм аа. Тийм учраас энэ шийдвэрийн гэрч нь болохоор бид нар энэ цугласан байна. Энэ хүмүүстэй хамтдаа бас баяр хүргье. Энэ баярыг энэ хоёр хүнд авах учраас тийм ээ. За сайн байна. Баярлалаа. За тэгээд Бухны үг Библиэлд ингэж хэлсэн байдаг. Юу гэж хэлсэн бэ гэхээр учир нь чиний залуу насны эхнэр та хоёрын дундах гэрч нь эзэн бурхан би мөн гэж хэлсэн байна. Өөрөөр хэлэх юм бол эхнэр нөхөр хоёрын дундах гэрч бурхан эзэн байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ энэ өргөсөн андгаа тангараа зөрчих юм бол тэрний үүнээс болоод үүдээс гарч ирсэн тэр хор уршгийг бурхан буцаанд төлнө гэсэн ийм одоо сериосны ийм чухал үг байна гэдгийг сануулж хэлэх нь зүйтэй одоо гэж бодож байна. Хүн бурхны үгдэр ингэж хэлсэн байдаг. Бүгд гэрлэлтийг хүндлэхтөө гэж хэлсэн байдаг. Бүгдээрээ гэрлэлтийг хүндлэхтөө. Учир нь бурхан эрэгтэй эмэгтэй хүмүүсийг нэгэн бий болгохоор тэр бүл болгон тавьсан байдаг. Тэрнээс хоёр эрэгтэй биш, хоёр эмэгтэй биш. Тэр бүл гэдэг энэ үн цэнийг бүгд эрхэмлээрэй гэж хэлсэн ба. Тэгээд түүний үгэн дээр юу гэж хэлсэн бэ гэхээр орд дэрэнж бузартаагүй байгээ гэж хэлсэн. Орд дэрэнж бузартаагүй байгээ. Учир нь яахан ирчүүдийг болон завхаарагчдыг бурхан шүүнэ гэж хэлсэн ба. Бурхан шүүнэ гэж хэлсэн. Тэгэхээр энэ чухал амлалтыг өнөөдөр энэ хоёр хос маань өргөхийн тулд энд цугласан байна. Тэгэд бид нар олон янзын хүмүүс орон ертөнцийн амьдарч байна. Магадгүй зарим хүмүүс өөрөө өөрийнхөө амьдралыг өөрийн хүч чадлаар, өөрийн гараар босгоно гэж үзэж байгаа хүмүүс амьдарч байна. Тэр хүмүүс магадгүй тэр хэмжээгээр тэгээ зүтгэж байгаа. Тэгвэл өөр төрлийн хүмүүс нь юу гэж байгаа вэ гэхээр энэ амьдралыг бид нар өөрөө босгож чадахгүй юм байна. Учир нь бид нар сул дорой мөхс юм байна. Бид нар бүр өөртөө хүртэл итгэхээр тийм итгэл дах хүн биш юм байна. Бидний амьдралыг авч явдаг нь цорын ганц бурхан байдаг юм байна. Бурхан бидний амьдрал хамаатай байдаг юм байна гэдэг. Энэ амьдралаар амьдрдаг нэг хэсэг хүмүүс байгаа. За тэр хэсэг хүмүүсийн төлөөлөл бол давгийн мөнгө чаргал даваагийн үлзий дэлгэр байна. Тэгээд анх энэ хоёр амьдрахтаа юу вэ гэхээр одоо яг эхнэр нөхөр болж ханилаагүй байдаг. Өөрөөр хэлэх юм бол одоо албан ёсоор гэрлэлтээ батлуулаагүй байсан. Хамтран амьдарсаар ирсэн. Тэгээд энэ бол маш том буруу зүйл юм байна гэдгийг ойлгоод ухаарад одоо энэ хоёр хос маань Монгол улсад өрх тод одоо тэгээд туурга тусгаарлсан албан ёсны гэр бүл гэдгээ батлуулсан байгаа гэдгийг та бүхэн өөрсдөө надаар хэлүүлдэг юм мэдчихэж байгаа. Гэр бүл гэдэг бол маш чухал зүйл байна. Ягаад гэвэл бидний амьдрсан амьдралын замналаар бидний үр хүүхэд хүртэл замандаг байна. Тийм учраас маш аюултай бөгөөд маш одоо сериосны ийм чухал үүрэг бол эхнэр нөхөр гэдэг үүрэг байна. Тэгэд үр хүүхдүүдийн зарим нь хүртэл ээжээрээ овоглоод, ааваараа овоглоод ингээл ийм сонирн байдалд хүртэл орсон байна. Гэтэ одоо энэ бүх одоо эмх замбраагүй энэ одоо дистраагүй ийм эмх зэгцгүй амьдралыг зэгцэлье гэсэн шийдвэрээ бүхэн эзнийхөө өмнө гаргаад энэ хоёр маань одоо албан ёсоор амьдралаа ингээд зэгцлээ явж байгаа. Тийм учраас бид нар бас бахархах ёстой шүү гэдгийг бас хэн дахин би энэ гэрэлтийн баталгааг уншаад өгье. Ингэж хэлсэн байна. Эрэхтэй Монгол улсын иргэн өвөр тогроотон овогтой дагвын мөх жаргал. Мөн Монгол улсын иргэн олхнууд овогтой даваагийн үлзий дэлгэр нарна 2005 оны 5 дугаар сарын 31-ний өдөр иргэний гэрэлсний бүртгэлийн 45 тэг 132 дугаард бүртгэж гэрчлэгээ олговаа гэж хэлсэн.
энэ хоёр маань 2005 онд гэр бүл болж ирсэн байна. Энийг албан ёсоор авсан байгаа. Бид нар итгэдэг. Бидний амьдрал эмх цэгц ресторанд орох үед Бурхан эзний ивэл өөрөө бууж ирдэг гэж. Бурхан эзний өрөөл энэ хоёр дээр мөн буух болтугай. За их чухал акшн ирсэн байна. Энэ хоёр хос маань одоо энд цугласан хайртай ахын дүүсийнхээ өмнө бас өөрсдийн сүрдэн биширдэг Бурхан эзнийхээ өмнө бас насан туршдаа хамтран халин жаргах бие биенийхээ өмнө өөрсдийн зүрх сэтгэлийн чин зүрхний амлалтаа өргөх цаг болсон байна. Хамтдаа суудлаасаа босъё. Баясаа баяр хүргэж хэдийнэ зүгээрээ. Гişтэй ярьжсэн би сайн санаж байна. Тэр бие биенийг ингээ хайртай шүү гэд гар хөдлөөс нь хүртэл барьдаггүй байсан гэж. Одоо манай хоёр гар гараас нь барай. Манай хоёр аяга аргач байсан. За тэгээд хүний амьдралын одоо энэ хандин жаргах энэ зүйл өөрөө мөнгө төгрөг эд материалаар хязгаарлагддаг байгаа. Хором хийхэд те мөнгөгүй учраас гэрэлж чадахгүй байна гэдэг үг хамгийн утгагүй үг байгаа. Тэгээ манай хоёр бас үнэхээр хүч хөдөлмөрөө гаргаад тэгээ өнөөдрийнхөө хором найрыг хийж байгаа шүү. Хамтдаа бас баяр хүргье. За хамтдаа хүн бүр дор бүрнээ те энэ хоёр хосыгоо бас өрөөж өгцгөөе тэхөө. Хүн бүр дор бүрнээ амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг үсцгээе. Мөнхийн Тэнгэрлэг эзэн Есүсээ таньда баярлалаа. Энэ цаг мөчийн төлөө баярлалаа. Энэ гайхалтай хосынхон төлөө баярлалаа. Таны өмнө зүрх сэтгэлээ нээж амьдралаа даатгаж байгаа. Энэ хоёр хосын дээр эзэн та өөрийнхөө гайхалтай ивэл өрөөл хангамж хамгаалалтаа байлгаж өгөөрэй гэж гуйж байна. Өнөөдөр энэ цаг мөчөөс эхлээд эзэн та тэдний гэрлэлтийнх нь хэрч байх болтугай. Эзэн та тэдний дээр бүхий л асуудлын дээр нь байж өгөөрэй. Хэрхэн даван туулах, амьдралд нь тулгарх бүхий л асуудлыг даван туулах гарах гарцтай та хамт байж та тэдний хүч хийхээ нь болж өгөөрэй. Тэгээд энэ гэр бүлийн амьдралаар энэ гэр бүлийн гишүүдийн бүгднгийнх нь үг үйлдэлээр Бурхан эзэн Есүс та өөртөө алдар хүндийг авах болтугай. Таны нэрээр талархан гуйж байна. Амен. Яа. За бүгдээрээ нэг хэсэг хором чимээгөө олж өгье. Яагаад гэвэл энэ хоёр хос маань бас тийм ээ. Одоо амьдралд нь маш чухал энэ хормынхоо хамгийн чухал шигтгэн болсон үгийг хэлэх гэж байна. Тэм учраас таныг сонсохгүй өнгөрөөсөө гэж хүсэхгүй байх шүү. Нэг тийм үг байдаг те. Амьд хүний гэрч болохоор өгсөн хүний дэр болоо гэж. Тэгэхээр бид нар бол энд гэрч болохоор ирсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ хүний амнаас гарсан үгийг та сонссон бол яах нь вэ? Энэ хүмүүсийн амьдралын төлөө хариуцлагатай гэдгийг хэлмээр байна. Ямар нэгэн байдлаар алдаж онсон үед нь та очоод чи тэгэхэд тэгж хэлж ирсэн шүү. Би тэрийг чинь сонссон шүү гэж хэлэх үүрэг хүлээсэн та болох нэ гэдгийг сануулгын хэлэхэд илүүдгүй бахаа гэж бодож байна. За нэг баяр хүргэчихье тэхөө. За тэгээд амлалтын бэлэгдэл болгож бас гарт нь бүгж зүүдэг та бүхэн мэдж байгаа тийм ээ. Үнэхээр би чамаагаа Чангаа шүү мөхө. үнэхээр би чамаагаа хүн хөхтэй хайлан халамжиж чин үнэнчээр үргэлж дэрэгдчин байж хүндлэн халамжиж хүндлэн халамжлан амлцснаа амлж байна. Амлж байна. За, өөрөнд зөвөд өгөөрэй. За, баяр хүргэе. Яс хэцүү юм даа гэж. Чам өгч шүү. За би Бурхан эзнийхээ өмнө
За мөнх чаргал чамаагаа насан туршдаа бүхэн өвчтэй хайрлан халамжилж явна гэдгээ Бурхныхаа өмнө хэлж байна. Би үүнийг үнсээрээ. Санаа үнсэж бодож байна. Овоодын үнсгийг харъя. Гашуу. За хүүхдүүд нь урд нь хараад зогсож. За. Монгол улсын хуулийн дагуу өгөгдсөн энэ батламжийг бид нэр одоо хүчин төгөлдөр болсон гэдгийг тунхаглан зарж байна. 2016 оны 5 сарын 31-ний өдөр иргэний бүртгэлийн газар гэр бүл болсныг баталсан энэ батламжийг тийм ээ хүчин төгөлдөр болсон гэдгийг Бурхан эзнийхээ ерөөлийн хамт тунхаглан зарж байна. Бүрдэн дотлоо. Одоо бүтгэх энэ гахалтай гэр бүл бүрдэн дотлоо гэж батлан өгөж байна. Энэ гэр бүлийг ерөөс ихэх болтугай. За тэгээд дөнгөж сая хийсэн амлалтын дагуу би бас Бурхан эзний үгнээс хоёр хостоо сануулсан бас уншиж өгөхийг хүсэж байна. За Бурханы үг Библиэлд гэр бүлийн талаар маш олон чухал зүйлийг хэлсэн байдаг. Тэгээд Мөнх үлзийгч хоёртоо сануулan уншиж өгье. Эфес номны 5:21-с 33 дээр ингэж хэлсэн байна. Христэс имэн нэгэн нөгөөдөө захирагдаарай. Эхнэрүүдээ Бурхан эзэндээ захирагддгийн адил нөхрүүддээ захирагдаарай. Учир нь Христ чуулганы тэргүүн байдлын адил нөхөр нь эхнэрийнхээ тэргүүн юм шүү. Христ өөрөө тэр биеийн аврагч мөн. Чуулган Христэд захирагддгийн адил түүнчлэн эхнэрүүд нөхрүүддээ бүх талаар захирагдаарай. Нөхрүүдээ Христ чуулганыг хайрлаад түүний төлөө өөрийн амийг өгсөний адил эхнэрүүдээ хайрлаарай. Тэр чуулганыг үгээр дамжуулан усан дугаач цэвэрлэн ариусгаад түүнийг ямар ч толбгүй, өвчлээсгүй эсвэл алив ийм ямар төрлийн бохир зүйлгүй хэм зэмгүй байлган өөрийн өмнө алдарч чуулган болгох гэсэн юм а. Тиймээс нөхрүүдч эхнэрүүдээ өөрийн бие адил хайрлах ёстой. Эхнэрээ хайрладаг хүн өөрийгөө хайрладаг юм а. Хинч хизээч өөрийн биеийг үзэн яддаггүй, харин ч тижээж халамжилдаг. Христ мөн чуулганы төлөө өөрийн амийг өгсөн. Учир нь бид Христийн биеийн эрхлэг мөн. Тиймээс эр хүн эцэг эхээ орхиж эхнэртэйгээ нийлдэг бөгөөд энэ хоёр нэгэн бие болгоо. Энэ нууц нь агуу юм а. Гэвч би Христ болон чуулганы тухайд хэлж байна. Гэхдээ хинчинч өөрийгөө хайрладгийн адил эхнэрээ хайрлаарай. Эхнэр нь нөхрөөсөө эмээж байгаарай гэж хэлсэн байна. За тэгээд хоёрын минь амьдралаас олон ерөө цацрах болтугай гэж хэлж байна. баярлалаа. За ах эгч хоёртой ямарчсан хамгийн түрүүн баяр хүргье. Үнэхээр гайхалтай өдрий чинь бас гэрч болсондоо миний хувьд маш их баяртай байна. Тэгээд цаашдаа хоёрын минь хийсэн энэ гайхалтай баатарлаг үйлсийг Бурхан эзэн шагнахаас гадна үр хөвгч чинь үнэхээр энэ гайхалтай цэвэр ариун бурханлаг үйлдэл чинь өвлөн авах болтугай гэж хүсэж өрөмөр байна. Тэгээд бас зөвхөн хоёртой сануулж хэлэхэд бас хэцүү үедээ бас энэ бичлэгээ эргэж хараад санаасаа гэж хүсэж байна.
Та хоёр маань ганцаараа биш харж байна уу? Та хоёртай хамт энэ олон ахын дүүс, найз нөхөд хамт олон ч байгаа шүү. Тэгээд үргэлж та хоёрыг харж яваа хүмүүс байгаа шүү. Тэгэхээр халтирж гიშгтэй болгоомжтой байгаараа гэдэг ятгамаар байна. Үргэлж хичээгээрээ тэгээд энэ амьдралаа, энэ баяр хөөрөө цааш нь үргэлжлүүлж гоё баяр хөөр болгоорой гэж одоо үнэхээр хүсэж байна. Тэгээд Бат Эрдэнэ гэр бүлийн өмнөөс бас Бурхантай Есүс сүмийн нэрийн өмнөөс танаа гэр бүлд эзэн Есүс дотор хамгийн сайн сайхан бүхнийг аз жаргал бүхний дээдийг хүсэн ирэж байна. Хайртай шүү. Баяр хүргье. За баярлаа. Тэгээд болоо. хоёр ерөөсөө аюун шишээ авахгүй. Ерөөсөө хоёр ийшээг нь урагшаага тасаа. За, хоёр одоо яах вэ гэхээр та нараас асуулт асуув. Асуулт асуухад заяа. Энэ гол миний төлөөлөх үү? Наа готлоо өрөндөө. Энэ гол миний төлөөлөх үү? Ер нөхрийг мөнхөө ахыг. Нөгөө гол нь үлзийч чиг ойлгосон те? Энэ үлзийч чиг байна шүү те. Тэгэхээр үлзийч бол энийг өргөх юм шүү дээ. Та бол тэрийг өргөх юм шүү дээ. Ойлгомжтой юу? Энэ гол миний төлөөлөх үү? За мөнхөө ахыг. Мөнхөө ах бол өргөх цаа. Та бол тэрийг өргөх. Ойлгомжтой те? За зэрэгт болохоор сонсороо. Зэрэгт болохоор хинэн гэхээр нэгэн дугаар юу гэх нь вэ? Хинэн гэх юм шүү дээ. Ойлгомжтой юу? За одоо тэгвэл яагаад үзье? Хадгалаа шүү. Хинэн. Хинэн. Ямар сонио ингэ нэг зугаарч юм яг юм. Хинэн. Хинэн. За. За явуулаа шүү. За юу. Тэгэхээр чин сэтгэлээс гой оролцсон шүү. За. Чин сэтгэлээс хариулна үз. За манайхаа бэлдөө. За бэлэн. Орго. Юуноос ийч чи харахгүй шүү. Чигээрээ харна шүү. За. Хинэн. Хинэн. Хамгийн түрүүлж. Гоо. Яга утгаар дуулаад байна. Хинэн гэхээр татна гэсэн шүү дээ. За дахиад хинэн. Хинэн. Хамгийн түрүүлж. Хамгийн. Хинэн хамгийн түрүүлж.
үерхэх санал тавьсан бай. За үргэлж. Цаашаа явах бүгөө. үргэлж өсөж үргэлж. За байж. 되게 아프다 그죠? 자, 힘든데. 다들 야죠. 화도 이렇게 짜고. 힘든데. 이도 대 운스피고 해. 자, 우리 거를. 어디서 나오시? 그거 어째? 자, 왔어. 자, 괜찮은데? 자기네 이거 어떻다고 해? 자, 괜찮은데? 감기 웅세 왜? 자, 멋지죠? 그럼 나도 두걸 사는 짓이야. 자, 걔는 감기 어떠한 짓도 왜 해봐 주세요. 누가 먹지 않으셔? 일찍 지금 다 나오시오. 자, 왔어. 걔는 기름칼 사고 맞았던 거야. 조용. 자, 걔는 감기사 허기 있던 거야. 자, 아빠 보고 찬찬히 오쇼. 아빠 겸로 왔죠. 걔는 기름 기스니까 따라 감기 들어온 옷을 보였던 거야. 그러니까 못 잡지 그러다가. 자, 그거 아빠 보는 거 있어. 자, 걔는 누구시야? 걔는 히로키 더 넘치는 어떤 거야? 거의 나 못다 야들잖아. 얘는 나한테 맞아요. 얘는 이거 이러잖아. 얘가 앞서야 돼 이거 왔다. 아, 그거 알아봤어. 걔는 무슨 통무신데 이렇게 엉긋다고 해. 자, 우리 거를 야. 아까 네가 저렇게 자꾸 가야 되는데. 나도 걔는 이쪽 산악스부터 해봐줬어. 자, 그렇지 않았어. 그걸 자리가 왜 있어요? 자, 걔는 감기 누구 듣다 할 때는 거기서 일단은 또 누가 사람 있자가 뭐죠? 자, 걔는 누구 듣다 이쪽 할 때가 있지. 자, 우리 자, 빨리 야.
сайн байна уу? Мөнхөх үлцэгч хоёртоо тэгээд энэ өдөр хурмаа хийж байгаа үнэхээр сайхан өдөр байна. Тэгээд хэдий 5 хүүхэдтэй ч гэсэн яг сая багийн хилдгэр амьдрал ингээд яг баг багаар юм цэгцэндээ ингээд ороод явхаараа үнэхээр Бурхны өрөөл дүүрэн байдгаа гэдэгчлээ. Энэ хоёр сая сургуулаа сайн амжилттай төгслөө. Тэгээд бас өргөжлүүлээд улсад юугаа бүртгүүллээ. Тэгээд одоо өнөөдөр ингээд сайхан хурмын үйл ажиллагаа болж байна. Тэгээд энд нь ч гэсэн ойр дотных нь яг цөөхөн хэдэн хүмүүс ирсэн. Тэгээд өнөөдөр хурмын үйл ажиллагаа гэхээр сайхан болоо. Хоёртоо тэгээд ирээдүйд танаа гэр бүл, танаа өр хүүхдүүдэд үнэхээр Бурхны өрөөл тэгээд аз жаргал дүүрэн байх болтугай гэж өрөөё. Сайхан өдрийг сайхан сүмийн найз нөхөд, амт нөхдөд, хан дүүстэй хоёр дүүгийн хурмын нарийг сайхан хийсэн баярж талархснаа илэрхийлье. Тэгээ хоёр дүүтэй цаашдын амьдралд дарж байгаа сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. Хоёр дүүтэй хайртай шүү. Улам өнөрт олон болоорой гэж хэлээ да. Энэ орой мэндийг өргөе. Ах эгч хоёрынхоо хором цайлганд ирсэнд маш их баяртай байна. Бид нар үеэлүүд нь та хоёрынхоо цаашдын амьдралд нь сайн сайхан эрүүл хамгийн их баяр баясгалан хүсье өрөөё. Та хоёртай хайртай шүү. Амьдралд наз жаргал хүсье. Бай бай. Улам их өнөр өтгөн болоорой. За аз жаргал хүсье гэж байна. Хоёр дүүтэй эрүүл аз жаргал сайн сайхан бүхэн хүсэн өрөөгөө их чигэмтгээс мэдсээ дүүшээ. Ихэм хаашаа. Тэгээд миний хоёр дүү сайхан амьдраараа эзэл хийх. Та сайн байна уу? Хэгч хоёртоо энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд та хоёртоо ингээд гэр бүл болоод хурмаа хийсэнд нь миний хувьд үнэхээр их баяртай байна. Тэгээд та хоёртоо аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье өрөөе. Тэгээд хичээхаа хүүхдүүдэд хүргэн ахтаа үнэхээр их хайртай шүү гэж хэлье. Тэгээд дүүхэн гэр бүлээс тэгээд энэ аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөё гэж хэлье. За энэ өдрийн мэндийг хүргэе. Хоёр дүүтэй аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Яриач. За тэгээд за энэ өдрийн минь энэ сайхан гайхамшигт өдөр тохиож байгаад баяртай байна. Тэгээ хоёр дүүдээ аз жаргал эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Өдний хүртэл маш их зүйлийг төвчиж, итгэж, хүлээж ирж өнөөдөртөө залгасан та хоёрт баярын минь төргий. За аз жаргал хүсье. За маш их баяртай. Хоёр хүүхдийн өмнө гайхалтайгаар болж өнгөлөө. Бурхны төлөвлөгөөний дагууллаа маш их баярлж байна. Маш их баярлж байна. Бүх сүмж болон ахан дүүс, үр хүүхдүүдтэй бүгдэнд нь хайртай шүү. Маш их баярлж байна би. Агуу их баярлаа гэж байна. Бурхан их гайхамшигтай шүү. Бурхан агуу боломжгүй нэг ч байдгүй учраас маш их баяртай байна. Амар тайв нэгүсэлтор сайхан бүх юм нь сайн сайхан өнгөрлөө. Баярлалаа Бурхандаа талархъя. Амен. За сайн бацгаана уу. За их жахахаа хормон дээр ирсэн сайхан байна. Яг гоё амьд атмосфер орчинд нь байна. Маш сэтгэл маш өндөр байна. Тэгээд их жах хоёртай хайртай шүү. Эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсээрэй. Урт удаан насалж үр хөвгттэй өнөр өтгөн сайхан гэр бүл болох хүсээрэй өргөн төшүүлж байна. Тэгээд гол нь эзэн дотор алхсан зам чин тууштай. Тэгээд эзнэр өдөрдүүлсэн сайхан гэр бүл сайхан амьдралыг зохисон бүтээгээрэй. Хайртай шүү гэж хэлье.
оролцсон байгаа Есүс Христ. Яг тэгвэл та энэ зүйлийн төлөө та энэ гэр бүлийн төлөө энэ гайхамшигтай энэ үн цэний төлөө та лагмаад ирж амиа өгсөн эцэс. Тэгвэл үнтэй танаас гайхалтай үнэн тэр ариун тэр амьд үнтэй танаас тус эцэс. Хизээч үн цэнэгөө болохгүй учраас таны хийсэн зүйл хизээч үнгүүдэхгүй учраас энэ гэр бүл үнээр тэр таны тэр хийсэн загалмаа тэр хийсэн ажлыг үн цэнийг нь өргөж амьдрах тухай гэж Есүсийн нэрээр үнээр өрөөж байна. Өдөр бүр Есүс таны хад сэрж өдөр бүр асуудал амьдралын бэрхшээл тохиолдох бүр Есүс зөвхөн таныг харахад тэдний зүрхсэд эдгэрх болно Есүс гэсэн. Үнээр танаас харгаас алдахгүйгээр таныг хараа асах амьдралын замд та өөрийн үгээрээ та дамжлаараа Есүс гэсэн минь. Тэгэхдээ тэр сургаал төгсийн 3-аар энэ гэр бүлийг өрөөж байна Есүс гэсэн. Үнээр би энэ үггүйгээр ихэд бидний амьдрал утга учиргүй харанхуй Есүс Тэгэхдээ та бидэнд гайхалтай замдах гэрэл үлдэх дийлдэг өгдөг учраас танд баярлалаа. Өмнө хой зааврыг минь бүү маш тушаатыг нь зүрхэндээс амьдралын хоног жилийн урт амар цайвныг идэж чамд юмнэ. Энэрл хайр ба үнэн чамаас хөөс хадаг. Энэний хүзүүгээрээ ороод зүрхнийхээ самбар төрчүүд Бурхны бодоод хүмүүсийн нүднээ хаадал хийгээд сайн нэрийг чи олно. Бүх зүрхээрээ эзэн дэвсэг бүү түшгэл өөрийнхөө ойлголтод бүү түшгэл түүний мэдгэд зам бүхэмчин байг харгуу зам чи шулуун болно. Өөрийнхөө нүдэнд бүү мэрэгэн бол эзнээс имэ ярийн муугаас эрг. Энэ нь махагч юм ясанч чи шин болно. Эзнээ эдээрээ бодоо бүтээгдэхүүнийгээ дээжээр алдаршуул. Тэгвэл агуулгачин ариунаар хүрнэ. Тэнгүүд хохнууд чинь даасаар тусна. Эзнээс ахилгыг бүүжигс гисгэлгийг нь бүү зэвүрх хүмүн хүүгээ таалан хайрладаг эцэг хүнээ адил хайрладаг хүнээ эзэн шийдэлдэг юм шүү. Үнэхээр их эзний өрөөд энэ гэр бүлийн дээр дүүрэн байх болохоор эзний өгсөн үг амьд учраас хоёр талаа хурц ирдээс хэдэн мэт учраас энэ гэрээ агуулах сав шуудах шүүгээ бүх зүйл нь үнэхээр эзний нэрээр өрөөх болохоор сэтгэлүүд нь бүх хангамжууд нь бүгд нь аюулгүй байсан бүгд эзний нэрээр өрөөх болохоор гэж өрөөн тулгаж байна. Есүсийн нэрээр амин. Таны цэвэр ариун байна. Таны чин үнэс хүндлэл хаа халамж дээр байна. Бидний хүмүүсийг да хамгаалж өгөрөө. Чин зовлон осол даваар бүтгэл гэмтлээс хамгаалж өгөрөө. Эцэг газар ярын сүнсний бүхий давханаас хамгаалж өгөрөө. Энэ төрөлхийг уурах бэлэн гомдол цэвэр үзэн ядал бүрээс та хамгаалж өгөрөө. Их эзэн минь үнээр энэ гэр бүлийг таны чин үнэн нэрийг болтугай. Өөрийнхөө агуу байдлыг эзэн минь та энэ гэр бүл дээр та хасгах болтугай. Таны ичлэлд үзэгдэл зүүд нойр үнээр ялхан дүүрэн асгарах болтугай. Таны үгийг хайрлах хайрыг та өгөрөө. Таны сүнсийг хүсэн тэмүүлэх зэрэг хүсэл тэмүүллийг өгөрөө эзэн. Таны хүмүүстэй нөхөргөж даруй байхад туслаарай. Эзэн танд баярлалаа. Танд таалагдсан тийм гэр бүл болон та зохистой байгууллага. Бүх хамтрын та өөртөө аваарай. Есүс танд баярлалаа. Гайхалтай эзэн минь та өнөөдөр бидний гайхалтай гэр бүлийг танилцуулж хамт нэг ахын дүүс болгож өгсөн баярлалаа. Байна Есүс танд. Энэ нэг эзэн минь үнцэнгүй байж байна. Тэгэхээр бидний хувьд эзэн минь энэ цаг мөч үнцэнтэй байна. Есүс танд баярлалаа. Танд баярлалаа. Энэ гэр бүлийг та энэ амьдралын ухаалал руу өнөөдөр эхлэн оруулж байгаад үнээр баярлалаа. Есүс эзэн та надад шинэ амьдрал өгсөн шиг яг миний гэр бүлийг надад санагдаж байна эзэн. Та энэ гэр бүлийг аварч та энэ гэр бүлээр эзэмд дамжуулан олон гэр бүл дэвэж болох. Гайхалтай эзэн та энэ эр хүнийг эзэн та өөрийнхөө тэр гайхамшигтай тэр аврал хүлээж авсан гэхээр баярлалаа. Энэ хүний юу хийсэн хамаагүй харин та түүний гайхалтай зүг сэтгэлээр хүлээж авсан баярлалаа. Энэ гэр бүлээр эзэн энэ өдрөөс эхлээд энэ цаг мөчөөс эхлээд яг одооноос эхлэн энэ гэр бүлээр таны ивэл асгарах болтугай Есүс. Амьдралд минь ямар ч муу муухай зүйл тохиолдохгүй байх болтугай гэж гуйж байна. Яагаад гэвэл эзэн та өөрөө хамгаалагч нь та өөрөө хангагч нь байна гэж хэлсэн Есүс эзэн. Тэгээ энэ хоёрын зүрхнийх нь хүслийг та бүгдийг биелүүлчих болтугай гэж гуйж байна Есүс. Та өөрөө сая хэлжсэн Есүс таны үгэн дээр үнэхээр эдгээр үр хүүхдээр ивэгдсэн хүмүүс. Энэ үр хүүхд нь бол танаас ирсэн Бурхны биеийг юм аа гэж хэлсэн. Энэ гэр бүл та бүх зүйлийг нэгэн дор бүгдийг ивэж өгсөн болохоор баярлалаа. Энэ гэр бүлийг эзэн та насан өөрт нь мянган үед та ивэж өгсөн.
Биднээс гадна өөр ажлын нэрийн жишүүн ба ивэлтэй энэ цаг мөчид авах болохгүй гэж хэлж байна. Өнөөдөр бидний хамтдан энэ боломжийг байлгаж өгсөн зөвшөөрсөн эзэн танд талархал магтаал авдрыг өргөж байна. Есүсийн нэрээр. Амен. Таны үг бол хоёр талтай эстээс ийшээ. Тэгээд дуул 128-аар энэ гэр бүлийг өрөөж ийнэ. Үнэхээр эзнээс эмээд түүний замаар замлагч хүн бүр юутай өрөөтэй. Тэгээд бүх амьдралаараа чамаагаа хайрлаж халамжилж явна гэдгийг амлаж байна. Тэгээд чамдаа хайртай шүү. Тэгээд өөр хүүхдүүдээ ч гэсэн гэрэлд авсан наагаарай гэж ерөөмөрөө. Тэгээд бүх амьдралаараа тэгээд хамт амьдрахад аз жаргалаар дүүрэн байхыг хүсэж байна. Тэгээд мөн чамдаа хайртай шүү. Өөр хүүхдүүдээ ч гэсэн хайрлаж хамгаалж халамжилж яваарай гэж хэлмээр байна. За эхлээд нэрүүлээд хэрүүлэг батарсаас үсээ. Ингээд хайртай шүү, хамгаас хайртай шүү гэж хэлмээр. Өөр хүүхдүүдтэй бас хүмүүст хангаж өөр хүүхдээ өсгөж байгаа нэртэй бас баярлж байна. Эхнэрдээ бас өшөө болон хэрүүлэг сайн сайхныг хүсье да.